зөвлөхүүд энэ талаар дэлгэрэнгүй ярина. Ер нь энэ ковидын үед бид нар ингэж одоо хоморголон халах, ард иргэдэд бодохгүй байх энэ асуудлыг одоо гаргаж болохгүй маа гэдгийг би одоо Баянгол дүүргээс сонгогдсон улсын хурлын гишүүний хувьд одоо хатуу хэлмээр байна. За. За та бүхэндээ өнөөдрийн мэнд төргээ. Тэгэхээр нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал, нийслэлийн иргэдийн тэргүүлэгчдийн хурал бол хуралдаж байгаа. Тэгээ цаг тухайн үед хуралдаад за маргааш нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Сумьяа Азрын одоо энэ өндөржүүлсэн бэлэн байдалд хэрхэн ажиллаж байгаа талаар бид нар одоо сонсгол авах гэж байна. За энийг бол сөрөгчний зүгээс бол тавьсан байгаа. За ингээд ер нь бол нийслэлийн онцгой комисс дүүргүүдэд маш өндөр шаардлага тавьж байгаа. Энэ одоо цар тахлын үед энэ өндөржүүлсэн бэлэн байдлын үед өнөөдөр яг ард иргэдтэйг анхан шатны одоо нэгжүүдэд ажиллаж байгаа энэ дарга зэрэг дарга нарыг тийм иргэдийнхээ одоо 50-аас дээш хувийн санал аваа сонгогдчихсан энэ засаг дарга нарыг энэ цар тахлын үед энэ өндөржүүлсэн бэлэн байдлын үед ажиллаас нь халж байгаа бол ажиллаа мэддэг хүмүүс төрөө адан тэгш хэллээ тийм халж байгаа учраас энэ Баянгол дүүрэгт энэ цар тахлын хэмжээ буурахгүй улам бүр нэмэгцээр өнөөдөр 20-30-аар нэмэгддэг байсан цар тахлын энэ тоон үзүүлэлтүүд 50-60 хэсэг ийм тоогоор нэмэгдээд байна. Тийм учраас одоо нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд одоо арчлан намыг төлөөлөлт сууж байгаа. За мөн одоо бусад нам эвслүүдтэй хамтарч одоо нийслэлийн одоо засаг даргаыг биднэрт одоо энэ хийж хэрэгжүүлж байгаа ажлаа. Энэ одоо анхан шатны дээр энэ одоо хуулийг гажуудуулаад байгаа энэ анхан шатны нэгжид ажиллаж байгаа дарга нарыг хомрлон халж байгаа асуудлаар одоо бас бидэнд мэдээлэл өгөөч гэсэн ийм шаардлагыг тавьсан байна. Тэгээ маргааш иргэдийн төлөөлөгчдийн хурлын ээлжид 3 дугаар хурал болон энэ хурлаараа бид нар бас мэдээлэл сонсноо. Тэгэхээр ер нь бол Монгол улсын хэмжээнд өнөөдөр цар тахлын хэмжээнд цар тахлын энэ аюулаас гадна эдийн засгийн маш хүнд аюулт одоо учраад байгаа. Тэгэхээр энэ 25, 26, 24 хорооны засаг дарга нарыг ингэж хамарглан халж байна гэдэг чинь энэ бол бас л эдийн засгийн хувьд энэ хүмүүсийн аж амьдралд нөлөөлж байна. Цаашлаад өнөөдөр энэ цар тахлын хүндрэлтэй үед ямар ч хүнийг ажлаас нь халж болохгүй гэсэн ийм хууль байгаа шүү дээ. Хууль одоо шинээр батлаад ингээд тавьсан. Тэгэхээр энэ хуулиндаа одоо захирагт ажиллахыг хамгийн наазах нь одоо энэ хуулийг биелүүлэх ёстой. Хорооны нийс дүүргийн засаг дарга бол энэ хуулиа биелүүлж ажиллахгүй байгаа гэдэг дээр би бас нийслэлийн Баянгол дүүргийнхаа иргэдэг төлөөлж нийслэл сууж байгаа хүнийхээ хувьд ажиллаж байгаа хүнийхээ хувьд би бас Сумьяа Азар нийслэлийн засаг дарга Сумьяа Азад шаардлага хүргүүлсэн байгаа энэ шаардлагын хариу би хүлээж байгаа. Тэм учраас энэ асуудал дээр бид нар бас сонсгол ингэж сонсноо. За ингээ манай засаг дарга нар өөрсдөө хөвөө хэлэх хэрэгтэй. За та бүхэнд энэ үгээр амархан гайлцгаая. За Баянгол дүүргийн засаг дарга Сумьяа Азрын юм бол энэ хөө хороолын засаг дарга нарыг чөлөөлж байгаа энэ үйлдэл нь бол үндсэн хууль бол Монгол улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийг бол ноцтой жүрцсэн ийм үйлдэл болж байгаа. А Монгол улсын үндсэн хуулийн 62 дугаар зүйлийн 2-т юу заасан байдг вэ гэх юм бол нутгийн өөрийн удирдах байгууллага буюу иргэдийн нийтийн хурлын эрх хэмжээний хаан хүрээнд шийдвэрлэх асуудлыг дээд шатны байгууллага бол үл оролцож болно гэсэн ийм залтыг бол нэгж өлчж байна. Хоёрдугаарт бол засаг даргаыг томилох чөлөөлөхийг бол Монгол улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэг түүний удирдлагын тухай хуульд бол тодорхой заагаад өгсөн байна. Томилох нь бол мөн тухайн хуулийн бол 26-гийн 2-т бол баг хорооны засаг дарга тухайн иргэдийн нийтийн хуралд оролцож байгаа иргэд нэр дэвшүүлээд тухайн хуралд оролцсон иргэдийн 50 ба түүнээс дээш хувийн санал авсан хүнийг бол тухайн хурал бол засаг даргад батламжлуулахар дүргэн мэдүүлж байгаа. Үүний дагуу бол дээд шатны засаг дарга уу дүүргийн засаг дарга бол батламжилдаг. Энэ хуулийн заалт зүү заалтын дагуу бол өмнөх засаг дарга бол 25 хорооны бол засаг даргаыг бол томилсон байгаа. Гэвтэл Сумьяа Баатар бол энэ захирамжинд өөрчлөлт оруулах замаар бол 25 хорооны засаг даргаыг бол чөлөөлсөн нь бол хууль зөрчсөн үйлдэл. Энэ хуулинд ямар зохицуулт байдгүй гэх юм бол чөлөөлөх хоёр хон үндэслэл бий. Дээд шатны засаг дарга, доод шатныхаа засаг даргаыг чөлөөлөх огцруулах хоёр хон үндэслэл бий. 32-ийн 1-д бол сум аймаг нийслэл сум дүүргийн засаг дарга нь бол
эрүүл мэндийн шалтгаан болон бусад хүндэтгэн үүсэх шалтгаанаар өөрөө хүсэлтэ өгөх юм бол дээд шатны засаг дарга шууд чөлөөлөх нэг үндэслэл бий. А нөгөөх нь бол шүүхээр гэмт хэрэг үйлчлэн тогтоогдоод ял шийтгэл аваад эсвэл үүрэгт ажиллаа гүйцэтгэж чадахгүй байна гэж тухайн шатны хурал буюу иргэдийн нийтийн хуралд нь үздэг юм бол огцруулъя гэдэг саналыг дээд шатны засаг дарга тавьснаар энэ хоёр үндэслэл огцруулж чөлөөлнө. Гэтэл бол Сумьяабатар засаг дарга нь бол 25 орооны засаг даргаыг бол хувийн байдаг юм уу, нам улс төрийн байдаг юм уу, шалтгаанаар бол одоогээд энэ ковид цар тахлын хүнд үед бол ажиллаа мэддэг засаг дарга нарыг бол хэвийн ажиллах нөхцөл болцоог нь хангах болцоог өгөхгүйгээр ийм хууль бус шийдвэр гаргаад чөлөөлөөд ийм байгаа учраас бол 25 хорооны засаг дарга нар маань бол хууль шүүхийн байгууллагад энэ хууль бус шийдвэрийг нь хүчингүй болгуулахар бол шүүхийн байгууллагад хандаад энэ шийдвэр гарах хүртэл хугацаанд бол албан ёсоор бол бүгд ажиллаа өгж энэ шалтгаан нь бол иргэдийнхээ бол цаашдын амжилгаа энэ хүнд нөхцөл байдалд одоо хэн засаглаж байгаа хэн үйл ажиллагаа хэвэн явуулах боломжгүй болсны үндсэн дээрээс бол ажиллаа өгж байгаагаар бол албан ёсоор мэдэгдэж байгаа юм аа. Сая манай хуулийн зөвлөх хэллээ 25 хорооны засаг даргаа бид өнөөдрөөс бүгд ажлаа хүлээлгэж өгч байна албан ёсоор. Тэгэхээр Монгол Ардын нам өөрсдийнхөө одоо улс төрийн зорилгоор томилсон хүмүүс энэ 25 хороон дээр болох бүх одоо үйл ажиллагааг 100% хариуцлагаа үүрээд ажиллах ёстой гэдгийг бид бас хариуцлагатайгаар мэдэгдэж байна. Бид шүүхийн байгууллагаар хандаад шүүхэд ялаад эргэж ирээд энэ ажилд одоо яг ажиллах боломж нөхцлөөр хангагдсан үед одоо манай хорон дарга нар ирж ажиллаа хийнэ. За одоо манай хорон дарга яг анхан шатнд болж байгаа үйл явдлын талаар мэдээлэл өг. За сайн байна уу? Баянгол дөргийн 10 дугаар хорны засаг дарга Солонгоо. За 2021 оны 1 сарын 21-ний өдөр захирамж гараад захирамжийг 11 цагийн үед мэдэгдээд тэр тухайн захирамжтай би өөрийн биеэр танилцаж амжаагүй байхад өдөөс хойштоо хорооны буюу засаг даргын өрөөний хаалхыг цагдаа хүчний байгууллагатаа ирээд өөрсдөө хүчээр онгоолгоод мөн голын солиод хорооны гадналын хаалганы бас төлхөр голыг солиод тэр битийхэл өрөөнд дотор байсан сефийг бас хүчээр онгоолгож төрийн тамга болон нууцлын зэрэгтэй бичиг баримтыг бас авсан юм босромог үйлдэл бол манай хорон дээр бол гарсан. Зөв сайн байна. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. За миний бие бол Баянгол дүүргийн 24-р хорооны засаг даргаар ажиллаж байсан тгшээгийн нэмж аргал гэж хүм бэ. За 2020 оны 11-р сарын 2-ны өдрийн засаг даргын захирамжаар албан ёсоор одоо эрдэнэ нийтийн хурлаасаа та бүхэнд түүнээс дээш шувын сандыг авч засаг даргаар албан ёсоор томилогдсон. Гэтэл одоо Баянгол дүүргийн засаг дарга Сумьяабатар хууль бус эртэд хууль бус захиргааны акт гаргаж захирамжид өөрчлөлт оруулах нэрээр ажлыг маань авсан. За ингэж авахтаа бол ямар ч өөрчлөлт мэдэгдэх зүйл байхгүйгээр хорон дээр хурж ирээд одоо цагдаа хүчний байгуулалтаа мөн адил бидэнд сарын 10 дугаар хорон дээр тохиолдсонтай адилхан цагдаа хүчний байгууллагыг ашиглаж одоо ажлыг маань авсан. За энэ бол засаг дарга бол эрт хууль бус акта тухайн үед би хүлэн зөвшөөрөхгүй гэдэг хэлж байсан боловч шүүхээрээ яваа шүүхээрээ яв гэдэг байдлыг хэлээд бидийг хүчээр авсан. За шүүхээр яваад шүүхээр биш одоо дээд шатныхын байгууллагад тандаад одоо яваад шийдвэрлэх боломжтой байна гэж харж итэл бол үнэхээр тийм болдгүй юм байна. Дээд шатныхын засаг дарга буюу Улаанбаатар хотын захирагч нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Сумьяабатарт хандсан боловч одоо
мөн адил энэ одоо цахимжийг бол өөрчлөх боломжгүй гэдэг байдлыг үзүүлсэн байгаа. Тэгэхээр одоо энэ бол нэг талаараа зөвхөн нэг намын бодлого яваад байна гэж миний зүгээс харж байна. За, дээрэс нь за иргэдийн сонголтын хүндээс илтер одоо зөрчиж байна. За, энэ цахимжийнх нь одоо гол бариад байгаа намайг чөлөөсөн цахимжийнх нь гол бариад байгаа үндэслэл нь бол юу юм байгаа. Авилта тэмцэх газарт одоо урьдсан мэдүүлэг өгөөгүй гэдэг үндэслэлийг барьсан байгаа. А гэтэл одоо надад бол тийм зүйл огтосоо байхгүй. Авилта тэмцэх газарт би өгж исэн баталгааны хуудас маань энэ байж байна. За, дээрэс нь батлагдсан өдөр нь ч бас байж байна. 11 сарын 30-нд ингээд батлагдчихсан. Энэ нь бол авилта тэмцэх газрын цахим хуудасаар ороод мэдүүлэг цэгийн манер орол байж байгаа зүйл байгаа. За, энийга өөрөө Сумын Баатар бол өөрөө 11 сарын зааж байгаа. 9-ний өдөр өөрөө авилта тэмцэх газарт бичиг явуулж нөө бидний өгсөн урьдчилан мэдүүлгийг бол татхаар хянж үзэхгүйгээр буцааж татахыг бидэнд рүү явуулахыг хүссэн хүсэлт нь байж. За, 11 сарын 10-ны өдөр авилта тэмцэх газар буцаагаад ингээ хяналгүйгээр явуулсаа шүү гэсэн албан бичиг мөн байж. Тэгээ илтэд ийм хууль бос акт байж хахад энэ цахимжаа гаргаад тэр чигээр нь гэдэг хүчээр энэ 25 гарааны цаг даргаыг ингээд ажлын улааж авсан. За. За, мэдээл дуслаа. Асуух зүйл байна уу? За. За, баярлалаа. За. Хэрлийнхаа хөгтөө. Манай хүмүүсээс яриамаараа бол өгч болно шүү. Я. Дима. Я ведь потом долго не пишу.